Хэвээ янзын байна. Ойр ингээ вали шиг чиний хийчихэж. Юу, цагаан юм уу? Тийм. Үгүй, яаж болд юм бэ чи, ийм аймар өөх тостой махны ардаас чинь архид орсон, яаж болчих юм? Гэхдээ хоороос ингээ л да. Үгүй, яаж болчих юм бэ? Тэр нэг гац дандаа очих. Үгүй, чи бүр болохгүй шүү дээ, ямар сони юм бэ? Наад элэг нойр болчихоо чинь будаа болд юм аа сте. Гэнэт цочмог архин үрэвсэл өдр болвол яана? Тийм үү. Яг нь бол ингээд араас нь нэг сайхан гарч авчирч шүү дээ. Болохгүй, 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 зүгээр хэдүүлээ хоолоо идчихье. За, бүгдээрээ төлөө, эрүүл мэндийн төлөө, сайн сайхны төлөө. Тэгээд өнөөдөр найзууддаа баяр наадмын өдрүүдэд найзынхаа зуслан дээр ирсэнд баярлалаа. Найзынхаа урилгыг хүлээж авсанд баярлалаа. Ёстой гоё өдөр байна те. За, тэгээ ууцгаая. Найз нь ингээд ёсолж. Юу ёслох вэ? Хүү, ёслоод өнгөрнө гэвэл бүгдөөрөө ёслоод яшиг уухаа больё. Үгүй, найз нь харшилтай байхгүй да. Та мэдэн штэ, ууж чаддаггүй гэж. Тийм үү. Хүү, за, харшилтай гэвэл би ч гэсэн харшилтай. Би чинь бүр уул уснаас агаараас харшилтай. Тийм штэ. За, найзуудаа хүндлээд авчаач тээ. Яах вэ одоо ямар дандаа ингэж уусан. За, авчих, авчих. Нэг авчих. Мм. Найз дахиад ус. За, тэгээ яана найз. Чам зүрхний юм байхгүй юу? Байхгүй штэ. Яана бид чамайг бүр алахад өглөө. За, энэ ус уучих. Найз нар ингээ ууж чаддаггүй байхгүй юу? Маялаад байгаа ч юм байхгүй. Ялангуяа цагаан архи бүр чадахгүй. Яана. Манайд байж ийм байхгүй. Найз нь захичи за. Яана. Мм. Мм, ёстой гоё юм байна штэ. Дахиад хэдийг авчдаг үгүй. Харин тийм ээ. Хөөе, манайхаа энэ хүүхдүүдэд хоол унд хийж хүнс байна уу? Эдгээр чинь өглөөнөөс хойш ундаа чипс идсээр баларлаа. Өө, энэ тэнд чи юу доктортой энэ тэр байгаа штэ. Тэрнээс хүчгүй. Яаж тэрэнд чи хоолтын тэглээж халуун ногоотой хүүхдүүд идэж чадахгүй штэ. За, яах вэ байгаа штэ. Нэг өдөр гайгүй штэ. Юу байгаа. Ясны шөлтэй бэлэн гоймон байгаа. Тэрийг өгч. За, дуртай идэ. Тэрэнд чи яаж хоолш? Эсвэл дэлгүүр явж нэг өмх мах олж ирээд шөлтэй хоолч болгон хийж өг. Эдгээр чи бүр баларлаа. Нэг надтай бос. Хей. За, чи явчих, явчих. Чи өөрөө яваа.